Оросын холбооны улсын холбооны хурлын холбооны зөвлөлийн орлогч дарга Евгений Викторович Бушмин холбооны зөвлөлийн байранд Оросын хурлын дарга энх болтыг хүлээн авч уулзлаа. Уулзалтын эхэнд ноён Бушмин Москва хотноо болж буй олон улсын парламентчдын чуулга уулзалтыг чухал ач холбогдолтой тооцож, Монголын парламентын төлөөлөгчид өндөр түвшинд оролцож байд нь талархал илэрхийлээд, энэ удаагийн уулзалт удахгүй болох гэж буй Шанхай хамтын ажиллагааны байгууллагын дээд хэмжээний уулзалт Орос Монголын төрийн тэргүүн нарын 4-р удаагийн уулзалтын өмнө болж байгаагаараа онцлог юм гэж тэмдэглэлээ. Мөн 2017 онд Улаанбаатарт болсон Монгол-Оросын хамтын ажиллагаа эдийн засгийн чуулган, энэ онд болсон засгийн газар хоорондын хамтарсан хорооны ээлжид 21-р хуралдаанаар хэлэлцэн тохиролцсон асуудлууд гэрээ хэлэлцээрийг амжилттай хэрэгжүүлэхэд хоёр орны хууль тогтоох байгууллагууд бүх талын дэмжлэг үзүүлэх ёстой гэж үзэж байна гэдгийг ноён Бушмин илэрхийллээ. Улсын хурлын дарга энх болдо сүүлийн 2 жилд хоёр орны харилцаа идэвхжиж бодит үр дүн гарч байгаад талархалтай байгааг нь тэмдэглээд төмөр зам хөдөө аж ахуйн салбарыг онцгойлон дэмжих, бусад салбаруудад нэгэнт боловсруулагдсан хөтөлбөрийг ажил хэрэг болгоход парламентын зүгээс анхаарна гэдэгт итгэж байна хэлээ. Хоёр орны ерөнхийлөгчдийн санаачилгаар ойрын өдрүүдэд Улаанбаатар хотноо болох Монгол-Оросын санаачлаг 2018 уулзалтад парламентууд дэмжлэг үзүүлж ажиллахын чухлаа. Түүнчлэн 2019 онд тохиох халах голын хамтын гялалтын 80 жилийн ойн бэлтгэлийг эртнээс хангаж өргөн хүрээнд тэмдэглэх нь Монгол-Оросын ард түмний халуун цусаар гагнагдсан хамтын нөхөрлөлийн түүхийг дарахлах онцлог үйл явдал юм а. Парламентийн бүлэг, тамгын газар, бүтцийн байгууллагууд гишүүд хоорондын харилцааг цаашид идэвхжүүлэхийг эрмэлзэх нь зүйтэй зэрэг асуудлаар байр суурь нэгтэй байгаагаан тэмдэглэв.